За хүснэгтээ үргэлжлүүлээ. За баримтынхын хүснэгт оролцсон учраас хүснэгт нь маань гарч ихтэй байдаг. Тэгэхээр хүснэгтийнхэн дээр нэг шинэ мөр оруулах ёстой. Энийг хоёр янзын аргаар хийж болно. Нэгдүгээрх нь хүснэгтийн хамгийн ихний мөрөнд курсор байрлуулж хагаад layout багцнаас split table гэдгийг авна. За ингээд хүснэгт маань доошо нэг мөр шилжиж дээр нь шин мөр гарч ирнэ. За энэ үйлдэл буцаач. Хүснэгтээ сонгоод Ctrl X буюу Cut команд авна. Шин мөрөн дээр курсор байрлуулахад Enter давштараа дараагийн мөрөн шилжээд Paste команд өгнө. Хүснэгтийн байрлалыг зөөх командаар нэг мөр доошо зөөгөөд гаргаж тавьсан гэсэн үг. За үйлдэлээ буцаач. Хүснэгтээ сонгоод Cut зөөх команд хүснэгтийн мөрөнд курсор байрлаж хаад Enter давштараа нэг мөр дөрдүүлээд Paste команд гэсэн үг. За хүснэгтийн маань гарчиг юу байсан бэ гэхээр хийснээсээ харъя. Хүснэгтийн гарчиг гарчиг оруулсан байна. Зөвхөн хүснэгтийн гарчиг гэсэн юм байна. За ингээд энд ер нь ямар нэгэн хүснэгтэндээ гарчиг оруулаад Ctrl-и голлуулна сонгоод Ctrl-Shift-ийн тэмдгээр хэсэг нь бүдүүрүүлнэ гих мэтлэн. За хүснэгтээ бас сонгоод Ctrl-и голлуулж болно. За дараагийн хүснэгтийг хүснэгтийн дараагийн мөрөнд курсороо барьлуулад шинэ хуудаснаас хүснэгт эхлүүлэх байгаа insert багцын page break хуудас таслах. За энд хүснэгтээ үсгэн. За хүснэг үсгэхдээ 8 багантай байгаа эхлээд. За 8 багантай. За эхнийхэн 10 дугаар байгаа. За хоёрт нь эхлээ хүснэгтээ хараад хийн. Оюутны гэж чичээ доор нэр код. За тэгээ хичээл байгаа. Хаяг байгаа. За өөр би энэ туула тавьсан мэс юу байлаа? Хичээл хаяг а ерөнхийдүн. За цөөх юм чим биччихээ. Ерөнхийдүн. За дүнэн дотроо үсгэн дүн. Чанарын оно. За би хэдэн үсгэсэн юм бол тоо. Оюутны нэр код хичээл хаяг. За баг нь илүү байвал багнаа устгая. Устгах багандаа курсор байрлуулад layout багцын delete хэрэглүүрээс delete column. За одоо оюутны нэр код 2. Багныхын өргөнийг хуваарийн шугамын тэмдэглэгээр ихсгэн 10 дугаараа багсгана. За хичээл. Хичээлийнхаа энэ нүднүүдийг 3 хуваана. Одоо нүд нэгтгдэг команд үзьем чи одоо нүд хуваадаг командыг үзнэ. Хичээл нь 3 янзын хичээл байгаа. Боловсруулалтын суурь, мэрэгжлийн мэрэгшүүлэх гэд. Хичээлийн дотор 3 багнаар хуваагдана гэсэн үг. Нэгдүгüрт нь хуваах багнуудаа сонгоод layout багцын split cells гэдэг команд байгаа. Тэгэхээр number of column гэхэр багны тоо, number of rows гэхэр мөрийн тоо. Мөр нь 5 хэвээрээ багна нь 3 болно гэд 2 гэдэг тоогоо 3 болгоцсон. За энэ багнуудынхаа өргөнийг ихсгээд өгнө. Боловсруулалтын суурь, мэрэгжлийн суурь, мэрэгшүүлэх гэд. Тэгээд энэ 3 багнаа ижил хэмжээтэй болгохын тулд distribute column. За одоо үснэгтийн гарчиг бүхий нүдний өвөгдлийг 2 мөрөө сонгоод босоо хөвтөд тэнглэхийн дагуу голлуулад тод өргөн болгоч. За нэгтгэх нүднүүдэ харжгаад эхлээ сонгоод дараа нэгтгэх команд авна. За хаяг бол энэ хоёртой нэгтгэгдэн. Ерөнхийдүн бол үсгэн чанарын оноо хоёр дээрээ нэгтгэгдэн. За одоо энд боловсруулалтын суурь гэд бичээ. Боловсруулалтын суурь. За энэний харин бичих чиглэлийг өөрчилнө. Text direction. Дээрээсээ доошо, доороосөө дээшээ гэдэг. Тэгээ мөрийн өргөний хэсэгтээ хуваарийн шугам дээрээс бас татаж болно. Эсвэл хүснэгтийнхээ энэ шугамнаас татаж болно. Энд мэрэгжлийн суурь.
гуравт нь мэрэгшүүлэх хичээл. Мэрэгшүүлэх. Энэ хоёр нүдээ зэрэг сонгоод доороос нь дээшээ э үсэг орхисон байна. Ингээд хөвжүүлнэ. За одоо иймэрхүү байдалтай. Эхний мөрөө бас адилхан ямар нэгэн шийдэн гүнг оруулж болно. За нөгөө өнгө оруулчих. За одоо энэ хүснэгтийнхаа шугамнуудыг өөр өөр хэлбэртэй болгосон байгаа. За хүснэгтээ бүхэлд нь сонгоод нөгөө border and shading руу ороод delegant зураа юу шугамны хэлбэр аваад color-оос өнгийг нь аваад ингэж хийж болно. Иймэрхүү маягтай. За одоо хамгийн гол нь энэ дээр юу үсгэж байгаа вэ гэхээр хүснэгтийн гарчиг бүхэн мөрийг хуудас бүхэн давтуулах. За хүснэгтэндээ одоо гарчиг өгнө. Энэ анкетын хүснэгт гэвэл бас л хоёр дахь хуудасны эхэнд байрласан байгаа учраас эхний мөрөнд курсор байрлуулад split table. Тэгээд энэ бол анкет. За текстээ голлуулад үсгийн хэмжээг нь нэгсгээд бүдүүрүүлж болно. За одоо энэ хүснэгт маань оюутны анкет юм чинь нийт хөдөө аж ахуйн их сургууль 1000 оюутантай гэж бодоход 1000 оюутан маань хүснэгт олон хуудсанд байрлана. За тэгэхээр эхлээ мөр нэмнэ. Энэ дөрвөн мөрийг сонгоод доо талд нь мөр нэмээ гэвэл insert blog. Энэ 8 мөрөө зэрэг. За энэ хоёртоос нь эхлээ сонгочих. Дээд талд нь мөр нэмж болно. Хэдэн мөр сонгоё төгчүүлсэн тэр тоогоор дээр нь доор нь мөр нэмэгддэг. Ингээ хийх үйлсээ давтаа явч F4 давч дараад. За ийм олон мөр нэмэгдчихэж байгаа. Ажлынхаа талбарыг масштабаар нь ингээ багасгаад харъя. View багцын multiple page-сээр ингээ зэрэгцүүлж харна. Олон хуудасар нь. За хоёр дахь хүснэгт бол эхний хүснэгтийн дараа шинэ хуудасны эхэнд байрласан байгаа. Ингээд дараагийн хуудсанд нь хүснэгтийн гарчиг харагдахгүй байгаа. Тэгэхээр хевлэх болон компьютерийн дэлгэцэн дээр харагдж байхын тулд хүснэгтийн гарчгийг хуудас бүхэнд давтах команд байдаг. За нэгдүгээрт нь хуудас бүхэнд давтах хүснэгтийн гарчиг бүхийн мөрөө сонгоно. Бидний хар бол хоёр мөр байгаа. Эхний хоёр мөрөө сонгоод layout багцын repeat header rows гэдгийг сонгоно. За энэ командыг авахд хуудас бүхэнд хүснэгтийн гарчиг давтагддаг. За хүснэгтийн гарчиг засварлах шаардлагатай бол зөвхөн хамгийн ихний хуудсан дээр л засварладаг. За буцаагаад хуудас бүхэнд давтуулахгүй гэх юм бол хамгийн ихнийхээ хүснэгтийн гарчгийг сонгоод repeat header руу хэрэглүүлээ дахиад сонгочих. Давтуулыг үл ингэж давтна. За жишээлбэл засвар хий. Энэ үсгийн хэмжээг ихсгий Ctrl Shift ихийн тэмдгээр хэмжээг нь ихсгэхэд давтагдсан дараа дараагийн хуудаснуудын хэмжээ дагаад идэвчдэг гэсэн үг. За ингээ файла хадгалаад лаборатори 7 гэж хадгалаад даалгавар 4 руу явуулнаа. За өнөөдрийн хичээл дуслаа.